Эйо, за сайн байцгаана уу? Та бүхэндээ оройн мэнд хүргэе. За, тэгэхээр iPhone 16-тай болох ямар амархныг би та бүхэнд яг одоо аргыг нь зааж өгье зөө. Маш амархан зөө. Зөвхөн Сүхбаатар аймгийн хэмжээнд iPhone 16-гийн одоо азтан 7 дугаар сарын 2-нд тодорхой байгаа шүү. За, бүгд явцгаая дэлгүүр рүүгээ. Яг одоо би Сүхбаатар аймгийн Далайн булаг дэлгүүр дээрээс энэхүү видеог хийж байна. За. За, 20 мянган төгрөгөөс дээш худалдан авалт хийсэн одоо энэ видеог үзэж байгаа иргэн та азтан бас болох боломжтой шүү. За, өчигдөр нэг богино видеонд орооч. Зөвшөөрж байна уу? Одоо ижилхэн салбар болоод одоо энэ орохгүй байх та, одоо энэ бид чи одоо тийм дэмжиж, одоо нэг нэгээ дэмжиж, иймэрхүү юмд ч бас зарим хүмүүсийн санаа зовоод ордгоо барьдгоо асуудал байдаг тийм. Green компани гэж дуулж ирсэн үү? Green гэдэг. Тийм, ногоон мэдэж байна, энэ компани олон бүтээгдэхүүн гаргадаг. Ерөнхийдөө дэлгүүрүүдэд бас бүтээгдэхүүнүүд байж харагдаж байдаг шүү дээ. Одоо 30 секундын дотор одоо 20 мянган төгрөгөөс дээш 20 мянган төгрөгөөр тааруулаа заяа. Бүтээгдэхүүн авъя хоёулаа заяа. За, би хаана байгааг нь хэлээд чинь. Тэгээ тэндээс яг үнийг харж байгаад тааруулаад авах шээ заяа. Тий, тааруулж авангуудаа авч чадах юм бол тэр бараагаа та өөрөө авна гэсэн үг. Тэгэхээр бас цаашдаа хэрэглэх боломжтой бараа авах нь шүү дээ, тийм ээ. За, тэндээс очиод нэг сагс авчээ, тэр хүрэн сагсыг авчээ хоёулаа. За, 30 секундын дотор 20 мянган төгрөгөнд тааруулж бараа авах шүү. За, Green компани бүтээгдэхүүнүүд ерөнхийдөө яг энэ лангуун дээр байгаа. За, ихэвчлэн нөгөө бид бүхэн яг өдөр тутамдаа хэрэглэдэг нөгөө хүнсний одоо жишээлбэл энэ лавшаа гомь байж байна. За, энэ лавшаа гомь бол бүх төрлөөр байгаа. За, будаанууд бас байж байгаа шүү. За, будаа. За, мөн нөгөө нэг шүлмүүд маань энд байна. А, энэ шүү дээ одоо. Ингээ борцтой гурилтай шүлмүүд маань. Бас нөгөө будаа юу өдр байдаг шүү дээ. Аншааны будаа, аншаан будаа, сакура будаа гэх би тэднийг нь илүү сайн мэдээд байна л да. Бид нар бас юу юм биш үү? Бид нар чинь бас бүгд ингээд орж байгаа шүү дээ. За. За, цаг явъя. 30 секунд дотор бас дүрмээ бас нэг юм асуучих уу. Нэгэнд одоо бас харж байгаа юм чинь юу юм уу? Нэг бүтээгдэхүүнээс бол нэг бөөнд нь авч болохгүй юм байна. Тэр нь хоёроос ингээд бүтээгдэхүүн байж. За, заавал олон бүтээгдэхүүн явах тий. За, цаг явлаа. Явсаа. За. Лавшаа гомь. Энэ лавшаа гомь ер нь хэдэн төгрөгөөр зарагддаг мэдэх юм уу? Мэднэ шүү дээ. Манайх өдөр тутамдаа авч байгаа. Ерөнхийдөө бол нэг 2000. За, энэ шижир гээд энэ будаа биш баха. Биш бах тий. Энийг би бас биш гэж бодож шүү тий. Одоо нараа энд харагдаж байгаа. Сакура будаа байгаа. За, бид нар чи ерөнхийдөө бараг л мэдэж байна дөө. <laughs> Хэрэглэдэг учраас. Хэрэглэдэг учраас энэ мөн шиг санагдаад тийм. Мөн шүү дээ. Мөн баха. Слава тий. За, одоо тэгээд аяллаа нэг шөлмөл хийчихвэл. За, ингээд бараг болж байгаа доо. Бараг болцсон уу? 20 мянган. За, цаг дууслаа. За, хоёулаа бичүүлж үзье тий. За, тэгэхээр нэг сугалааны аян зарлагдаад явж байгаа. Тэрийг ер нь дууссан уу? Ер нь бол сая би нөгөө зарлалын самбаруудыг ер нь бол харсан. Энд ингээд тавьсан байлаа. Гэрийн группийн сугалаа юм явагдаж байна гэсэн. За, энийг тэрнээс айхтар бүр юм бүр ингээд судлаад хасан байхгүй, зүгээр ингээд хальт ингээд харахад бол тийм самбарууд бол харагдчихсан. За, 20 мянган төгрөг болох ёстой. Аа, Одоо 23 болсон байна. Тийм, зүгээр бичүүлж За, бичүүлж нийтэлнэ. За, тэгэхээр үзэгчид ээ ийм амархан ерөөсөө. 20 мянгаас дээш бүтээгдэхүүн зөвхөн Green компани бүтээгдэхүүн худалдаж аваад нөөтийнхөө баримтан дээр утасны дугаар нэрээ биччих. Тэгээд болоо. Нөөтийнхөө баримтыг өөрөөсөө уншуулчихад. За, одоо хоёулаа хуйлаад хийчихье шууд хайрцаг руугаа. За, ингэж хуйлж хийгээд болоо. За, Сүхбаатарын аймгийн хэмжээнд бол 3 дэлгүүр яг энэ зарчмаар явж байгаа. Тэгээд 7 дугаар сарын 2-нд iPhone 16-гийн азтан удахгүй тодорноо. За, хоёулаа бас азтан болохыг Бата татаас ерөөе найздаа. За, ингээ гоё бичлэг хийж байгаа бүр 16 та болчих юм болоо тий. Харин магадгүй шүү дээ одоо тэгээд би ч бас ер нь ёндоотой шүү. Ёндоотой. Ёндоотой. За, үзэгчдэд хандаж уриалж хэлэхэд энэ Green компани талаар. За, тэгээ яг ер нь бол Green Group гээд маш олон бүтээгдэхүүнүүдийг Монгол улсад оруулж ирж хийдэг юм байна. Би бас сая энэ бүр эндээс нь сая ингээ харчлаа. Ер нь бол миний хувьд бол нэг будаагийн тэ аншаан будаа, сакура будаа гэдэг яг тэр будаануудын нь юугаар бол илүү сайн мэдээд байсан. Тэгээ сая ингээ харсан чинь бүр олон тийм байна. Тийм ээ, аяны шүлмүүд маш олон юм тийм байна. Тэгээ яг одоо <clears throat> мэдээж бизнесийн байгууллага олон төрлийн үйл ажиллагаагаар бас ард түмэндээ үйлчилж байгаа юм байна. Мэдээж эрүүл аюулгүй байх талаас нь бол анхаарч ажилладаг байх. Тэгээд бүгд бас энэ урамшуулалт аянд бас идэвхтэй оролцоорой л гэж хэлье дээ. За, баярлалаа залуусаа. За, iPhone 16 та болох ерөөсөө ийм амархан яг Батбаатар шиг. <laughs> За, баярлалаа..